Артуза үзүүлж байна. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Очиротын таш балбар мөн чанар буй аваас. Надад мөн чанар буй аваас тэр нь хүн чанарал. Намар би гонохгүй байж эс чадна зөрөх минь буй. Насталиж өнгөрч байгаач мэднэм хүн чанарал. Намаг зүудний сөвгчийг цайгаарч уюу гэрэлтүүлж найран дээр нөлмс мэлтэрм. Надад юу буй? Юу эс буй? Ойлох минь мөн чанар бус хүн чанарал. Уурлах минь мөн чанар бус хүн чанарал. Уйдах минь мөн чанар бус хүн чанарал. Ухаарах минь мөн чанар бус хүн чанарал. Устдах минь мөн чанар бус хүн чанарал. Бага намайг зүйлэн нойрсдогт эдэгдэг юм бэ. Барангуурт минь худал зүүн талт минь үнэн буй. Баг байгаад том болсон минь мөн чанар бус уу? Барин 50 хувир сар буйна хүн чанар бус уу? Буинч бус. Хоосонч бас мөн чанар минь хүн чанар мөн. Надад мөн чанар буй аваас тэр нь хүн чанарал. Найзыгаа өгөхөд ойлгохгүй, гунихгүй байж эс чадна. Нас барсан бүхнийг санахгүй байж эс чадна, мартахгүй. Нарлаг өдрийн гөндө салих шүү гэж буйг өртөж мэдрэх нь надад мөн чанар бас хүн чанарал шүгэлснэг. Би бол агаар юм, надаар амьсгалах тун, амьдгүй хэд мэн. Би бол гал юм, надаар дулаа цагтун, амьдгүй үйд мэн. Би бол гол ус юм, намайг өөх түн, гагцгүй амьдгүй үйд мэн. Би бол намар юм, надаар сэрүүцэгтүн, гагцгүй амьдгүй үйд мэн. Би хэзээч та нарт олдохгүй. Би хизээч олдохгүй юу нэ. Надад мөн чанар буй аваас тэр нь хүн чанарал. Намаг дурлаа эдэж хайраа цамц болгосныг минь харагтун. Намаг үгэр шиг мөрж нохо шиг хуцаж яваг минь харагтун. Намаг бурхан шиг нээж харгуйн тоос болохыг минь харагтун. Надад мөн чанар буй аваас тэр нь хүн чанарал. Натас сайн сайхныг бүү өрхтөн би жоом алдав. Намар мөөг төөж хар шүлгөөж хармай боддог. Найдаж ханад хурж эм ууж бусдыг бас хараадаг. Навс ултлоо согтож агсан тавьж нохоо өвшгөлхөөс боцохгүй. Натас сайн сайхныг бүү өрхтөн би цэцэг тасалдаг. Мөн чанар минь хүн чанар болохоор би яах вэ? Мөрөөдөж дими сэлгүүцэж хайртай хүүхнээ хардаж мөнгө урж Достоевскид атаархаж нэр алдарч чунаж мөсгүй зан гаргаж хүнээс зээлснэ өгөхөс татгалзаж мөн чанар минь хүн чанар болохоор би яах вэ? Надаас мом мухаг бүү ирэхтүн өвчнийг би өрөвддөг. Нарны доор адилхан л хоног илээж яваа бусдыг харилдаг. Нарсны оригдлыг ээжтэн цог бодохоор тэсгэлгүй хөөлдөг. Нам хүн шин хүүхдүүдэд үлгэр ярьж тайван нойрсолдог. Надаас мөн мухаг бүү ирэхтүн би ялаа гэж хороохгүй. Өөдгүй алдааг надаас бүүхэ чоныг би хайрладаг. Өмсөд зөөж явснаа хинч тайлад л өгдөг би хүн. Өвчтэй эмийн шинжин сагж цорм хийлгүй хондог. Өвлийн чаварт золмин өхөх харахаар зүрх шахирдаг. Өөдгүй алдааг надаас бүүхэ холгаа чигч би өрөвддөг. Надаас олигтой юм бүүэр, надаас онцгой юм бүүхэ. Нартад би хүн тусалж заримдаа хүнээс тусгайж гэлдэрнэм. Нам охин уянга зэрлэг хажигран хоёулаа надад буй. Наадам цингэл сэтгэлийн там хоёулаа миний орон гэр. Надаас олигтой юм бүүэр, надаас онцгой юмч бүүхэ.
Энэ бид минь мөн чанар буй аваас тэр нь хүн чанарал. Эрэх чөлөөтэй болмогцол би эргээд түүнтэй дургүй хүрдэг. Эгнэгт боол баяу гэтэл эрэх чөлөөг ямагт дээдлдэг. Энэ хоёрын хооронд тэлэгдэж учраа болохгүй явдаг. Энэ бид минь мөн чанар буй аваас тэр нь хүн чанарал. Бүү бие минь мөн чанар ахуул тэр нь хүн чанарал. Бусдаас хайр нэгдэг хэрнээ өөрөө түүнийгээ өгч чадахгүй. Буян уйлдаж суух хэрнээ буг болж нөхөддөө загнуулдаг. Буруу ард суух хэрнээ ард болж буйгч бас мэддэг. Бүү бие минь мөн чанар ахуул тэр нь хүн чанарал. Эрбэй минь мөн чанартай ахвал тэр нь хүн чанарал. Эм хүнд дургүй хэрнээ тэдэнгүй байж бас чадахгүй. Эд баялагт дургүй хэрнээ илбэг амьдрал дасах хэнцтэй. Эрх тушаад дургүй хэрнээ эрэлхэж сэрэлэхгүй загнах хайстай. Эрбэй минь мөн чанартай ахвал тэр нь хүн чанарал. Мобэй минь мөн чанартай ахвал тэр нь хүн чанарал. Мунхагд бас дургүй хэрнээ ухаантай гүлзэж чадахгүй. Мөрийн хамартал дургүй хэрнээ шулууг нь бас тавьч чадахгүй. Муу сан баячуулд үших хэрнээ хоосон ядууд бас дургүй. Муу бие минь мөн чанартай ахвал тэр нь хүн чанарал. Мөн чанарыг мэдий гэвэл хинэлж чадах билээ. Бүрэн гол руу тэмүүлэх хэрнээ 3 хоноод л зүг таадаг. Мус дөргөл рүү аврах хэрнээ говь цөл рүү тэнэж ялдаг. Мөнх амдрал хүсэх хэрнээ нэг агшнаас ч дорхноо өвддөг. Мөн чанарыг мэдий гэвэл хинэлж чадахгүй лээ. Үнэн чанарыг минь таны гэвэл хинэлж чадахгүй лээ. Өгөө эсгэж чадсан бүхнээ шүтэн ингээд тагж залбирна. Үргэлж дээдэлж явснаач үнсэн тортол муу хэлнэ. Үзэрээ мохон хүнийгч үнэхэрийн сайхан хэмээн зална. Үнэн чанарыг минь таны гэвэл хинэлж чадахгүй лээ. Инхүү бид хоёр туйл руу цагийн зүй шиг хэлбэлцэж амьдрна. Ич хэдүүгэж нарыг эвэртэй, сарыг шүдтэй болоод төсөөлнө. Энэ хүйлэг хоёрын завсарт та нар шиг л савлаж явна. Их баг хоёрын дунд эзэн хаан шиг боол шиг амьдрна. Инхүү бич таач хин хинийгэ хэлтгүй хүн чанартай буюу. Очиротын дашбалбар